Энэ Монгол улсын далд эдийн засгийн хэмжээ ерөнхий сайдч хэлээд байгаа. Энэ тээвэр логистик дээр бол тэрийг бид далд эдийн засгаа бууруулж чадах юм бол Монгол улсын төсвийн орлого эдийн засаг нэг дахин өснө гэсэн ийм тооцоо гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ далд эдийн засгийг ч одоо өгшүүлж далд эдийн засгийг л одоо нөхцөлдүүлж яадаг энэ салбар шин алтны салбар шүү дээ. Ялангуяа жижиг алтны одоо үйлдвэр алтны уурхаанууд эцэст нь маш тансаг амьдэрдэг. Дэлхийн хэмжээний одоо маш үнэтэй зүйлийг авч хэрэгэлдэг. Улсад татвар төлдөг. Тэгээ энэ дээр одоо ингээд өршөөж барьна одоо урд нь тушаагаагүй бол өршөөж барьна гэдэг. Ингээд энэ өгшүүлээд байх юм яах. Энэ чинь ард түмний одоо мэдлэл байдгаар баялагчтай наалт чинь газрын доорх хэлмэнт. Тэгээ энийг тушаадаг. Банкнаас одоо мөнгө гаргаж тусалдаг. Худалч ахын Лондонгийн одоо металлын биржүүнээс 5% нэмэгдүүлж авдаг. Гэвь энэ алтны салбарыг одоо яах юм бэ? Цаашдаа ингээд энэ далд эдийн засгийн хил давуулдаг байдаг энэ юмнуудыг нь яая гэж бодож байгаа юм бэ? Тооцоо байна уу? Гэчтэй хэмжээний алт ирэн хил даваад байна. Энийг тооцсон тооцоо байна уу гэж. За энэ алт олборлогчдоос одоо хүмүүх онодод энэ ерөнхийдөө далд эдийн засгийг л Лондонгийн металлын хөрөнгийн бирж үн дээр байгаа 5% нэмэгдэлтэйгээр гадаад дотоодын зах зээлээс алт худалдаа авч гадаад валютын улсын нөөцийг нэмэгдүүлнэ гэж оруулсан байгаа. Тэгээ энэ үн дээр бид нар бас нэлээд ярьсан юм аа. За ингээд 5% нэмэгдэлтэйгээр яг үнийг хэлэхэд нуугдмал байгаад алтны тооцоо байна уу гэсэн яг үндэ бол бас байхгүй байгаа юм бэл. А яг энүүгээр зарим нэг одоо экспортлогчдыг алтыг нь илүү их Монголдо тушаалгах за далд баг хэмжээтэй ч хамаагүй авч энэ хүнд цаг үед одоо валютынхаа нөөцийг л гадаад валютынхаа альбан нөөцийг л нэмэгдүүлэх одоо энэ бол богино хугацааны арга юм чи. Энэ бол урт хугацаанд бол буруу.